Сайн байцгаана уу? Tbg Podcast-ийн 2 дахь дугаар танд яг одоо хүрэх гэж байна. Өнөөдрийн дугаар Таван Богд Вашёкү компани Сакура ресторанаас бэлтгэж байна. За энэ удаагийн дугаараа бид юу ярих вэ гэхээр ажилтнууд яаж ажилдаа дуртай байж, хэрхэн дурлаж, хэрхэн үр бүтээлтэй, бүтээмжтэй ажиллах талаар бид товчхондоо ярилцах болно. Энэ удаагийн дугаар маань маш их онцлогтой өгөөд миний бие галтгоонд байгаа та бүхэн анзаарч байгаа. За энэ удаагийн зочтой ирүүлээ танилцъя. За эхний зочин маань Таван Богд Группийн сургалт удирдлагын газрын захирал Эрхэм. За мөн Таван Богд Вашёкү Сакура рестораны Тбг тоглогч нэргүй. За Pizza Hut компани маркетингийн менежер мөн Таван Богд Группийн дотоод сургалт ган тодорхой зочин хөтлөгчөөр оролцож байна. За ингээд миний би та бүхэнд бид бүхэн өнөөдрийн подкастын дугаарыг танд хүргэх болно. За ингээд зочтойгоо дэлгэрэнгүй танилцъя гэж очиж хүрэл азчлаас эхлэв. Өөрийгөө танилцуулна уу? За тийм. Сайн байцгаана Таван Богчдаа. Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд миний нэрийг Эрхэм гэдэг. Таван Богд Группийн одоо санхүү төлөлт удирдлагын газрын захирлаар 2 сарын 11-ээс ажиллаа аваад ажиллаж байна. За гэр бүлийн хандлаар болсон чөлөө цагаараа гэдэг хобби гэдэг товчоо сонсогчдод бол таныг бол тэр болох мэдгүй шүү дээ тийм учраас жоохон илүү дэлгэрэнгүй point танилцлаа гэвэл. За. Эхний хүүхдийн хамт амьдардаг. Хүү маань 8 настай. Хүүхэд байхдаа урдан морь их ундаг байсан. 98 жил. За 6 жил морь унсан да тийм. Иймэрхүү л байна да. Хөдөө байсан гэсэн байна шүү дээ. Тийм одоо хөдөөл өссөн. Өмөө дээрэл өссөн тийм. За маш их баярлалаа. За харин таны хувьд дэлгэрэнгүй өөрийгөө танилцуулбал. За миний хувьд бол их нартайгаа охинтойгоо зэтэйгээ төрүүлээ амьдардаг. Том охин маань Америкт сурж байгаа. Тийм. Тэгээ миний өөрийн хобби болохоор би бол ерөөсөө загасны аквариумын загас идэх их дуртай. Тэгээд хобби маань тэр л байгаа. Хэдэн жил? За одоо завсарласан гэдтэйгээ нийлүүл 10 гаруй жил болоо баг. Жохон байхдаа хүүхэд байхдаа тийжижсэн. Одоо тэгээд дунд завсарласан. Одоо ерөнхийдөө тасралтгүй 5 жил тийжиж байгаа. Тийм. За сонсогчдоо нэмжлэхэд нэргүй тоглогчид бол 2018 оны группийн тэргүүний ажилтан болж ирсэн. Тэгэхээр Таван Богд 2018 онд бол одоо ажил үүсдэлээр бусдаараа малаж ирсэн ийм ариун туршлагатай хүн бол өнөөдрийн подкастын зочноор олцсон байгаа. Тэгэхээр хоёр зочиндоо урилга бүлээн авч подкастт олцож аваад маш баярлалаа. За өнөөдрийн бас нэг онцлог хүн бол зочин хөтлөгч ганцлог байна. Ганцлог өөрийгөө товчхон танилцуулъя. За сайн байцгаана уу. Тэгээд би болохоор Pizza Hut брендийн маркетинг менежер ажилладаг. За тэгээ 2019 оноос эхлээд бас Таван Богд Группийн дотоод сургууль багшийг хийж эхэлсэн байгаа. За тэгээ 19 онд болвол нэлээд хэдэн сургалтуудыг орсон. Харилцагчийн үйлчлэгээ болон багаар ажиллах ур чадвар гэх сэдвийн дагуу сургалтуудыг бэлтгэн орж исэн. За энэ жил бол яг нөгөө цаг үе маань жоохон өөрчлөгдсөн учраас бид нар сургалтынхаа ажлыг төр зур арай хийж амжихгүй байна. Тэгээд подкастынхаа ажил руу бидэд ингээд багаараа орцсон байгаа тийм. За тиймэрхүү байна. Графиктэй нэмжих юм бол 2019 оны шилдэг сурч байна. Тэгэхээр өнөөдрийн подкастт хөө шилдэггүй програм болсон байна. Тэгэхээр маш их хүнцэнтэй гоё ярианууд ярих болов гэж бодож байна. За би яагаад галтгоонд байна гэхээр нэргүй тоглогчтой хамтарч өнөөдөр хоол бэлтгэн. Хоёр зочин бол хоол бэлтгэх байгаа. Өнөөдөр хоёулаа юу хийх талаар товчхон танилцуулж байна. Юу бодохтой сэндэг бол сайн тоглож хэлж байгаа. Ерөөсөө хүн болгонд төрөхцөл тоглож төрөх шүү дээ. Сэндэг бол одоо Японы яаж хэлэлцээ зааж байна. Энэ маань болохоор одоо Японы алдартай вагю гэх юм аа. Дэлхийд аюу алдартай. Зөөлнөөрөө шүүсгээд аюу тийм алдартай мах. Пи боо. Ерөөсөө энэ мах маань их онцлогтой. Энэ маань одоо төрснөөс хойш энэ махыг ерөөсөө махны зорилт бэлддэг. Энийг ерөөсөө тэр их чигдхийн хоол, их хоол болохгүй. Их хоол тэр манайхан мэдчихсэн. Одоо нөгөө өөхн ингээд гаднаа надад ярахчдаг. Энэ бол яг өөх махны хац их гоё орсон. Одоо манайхаар одоо гантхэн мах гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр өндөр сангийн мах байгаа. Тэгээд тэргээр одоо хоол хийж өгнө. Энэ маань одоо манай дээр дөрөвдүгээр сет гэж явж байгаа. Бас хажуугаар нь дун хисаа зааш хаж өгнө. Манай надад бүтээл болдог юм шүү дээ. Ерөөсөө бүгд Японы зүгүүний захаар авч явдаг. Тэгэхээр ганц бас баяртай мэдээ дуулгахад эдгүүдийн ажилтнууд маань одоо Монгол улстай хоёр төдийн том Японы одоо Япон хоолыг дэмжих тийм юм гэдэг байгууллага манаас шалгалсан байгаа. Тэгээд тэр нь бол 2 жилийн хугацаатай
Японы хөнгөн үсний үйлдвэрийн хөнгөн үсний үйлдвэр яамаас тийм 2 жилийн хугацаанд тийм сертификат олох бас баяртай байна. За тэгэхээр бүхэн аль байсан юм. Тэгээд хоёроо сонслоо. За тэгээд одоо хийе да тийм ээ. За. Та өмнө багийн махыг амсчихсан уу? Идчихсэн үү? Үгүй. Ер нь бол одоо анх удаагаар одоо энэ хоолыг амтлахаар байл. Цэндээгийн урд багийн мах өмнө идчихсэн үү? За багийг идэж өссөн гэж бодол ярихгүй. Тэгээ өнөөдөр л анх удаагаа идэх юм болов яг нь сайн мэдгүй байна. Одоо яг хийж байгаа удаа таад маань идэн. За идэх юм байна. Онцлог гэхэлэр ерөөсөө хүний хам дараа хайж байгаа шиг мэддэг төрөл. Ерөөсөө энэ 36 Цельсиус шүү дээ. Тэнд ороод ерөөсөө ингээд уусгах юм юм дээр байна. За хоёул ажилтаа. За хоёул ажилтаа оръё. Хоёр ярьсан байх юм. Бүх хоолыг дуусны дараа зочтой өгөө эсвэл ингээд эхнээс нь ингээд шааш. Ер нь бол ингээд course set хоол болохоор ер нь ингээд эхнээсээ гарсныг зочтой өгөөд байна. Өгнө. Тийм. Одоо ингээд энэ амтлын ойлгох байх юм шиг. Ер нь бол Япон хоолны нэг онцлог нь юу гэхээр ерөөсөө давс бэц. Тэгээд одоо уусах ярьдаг нь натур гэл. Тэгээд энэ хас амтлагдаг юм Японууд чинь соёо соусаар юм болцоо өөртөө тэрэндээ өөртөө тааруулж яадаг байгаа. Тэгээд бид нар энэ 3 янз юм соус байгаа. Гэр бүлийн хамт яг энэ типанякигийн тоогооч болов. Тэгээд яг бусад тоогоочноос энэ тоогооч юугаараа ялгаатай вэ? Та тэр талаас сонсож байгаа манай сонсогч нарт хэлвэл. За би урд нь болохоор нэг хэсэг хугацаанд гадаад амьдэрсэн. Тэнд байхдаа би Япон хоолны тоогооч болсон. Тэгээд би их орондоо ярьж байж хат манай найз надад нэг кимпэс гэдэг типаняки гэдэг юм ресторан нэгтгэж байна. Чи тэнд очооч гэдэг санд болгосон л доо. Тэгээд би нэг урд нь Япон хоолны ресторанд ажиллаж байсан бол тэр надад их төхөмтэй санагдсан. Тэгээд эренгүүтээ манай захираа Шимүүз сантаа уулзсан. Шимүүз сан намайг бас их уриалгах хүлээж авч. Тэгээд тэрнээс хойш одоо бараг 10 жил Типаникийн тоогоочор ажиллаж байна. Хамгийн анхны Типаникийн тоогооч юм байна. Угаасаа манай ресторан чинь ерөөсөө хамгийн анхны Монгол улсад хамгийн анхны Типаникийн ресторан шүү дээ. Анхны гэсэн айгүй олон тодтогтой. Их олон тодтогт болоо. Одоо ганцхан манай ресторан гэдэг анхны Типаник. Одоо Нагоми 1 2 гэдэг чинь бол хамгийн анхны кайти шүши гэдэг одоо өөрөө явдаг шүши гэдэг тий. Тэр мөрийг одоо хамгийн анхдагчуд юм. Манай энэ Сакура ресторан маань 2006 онд анх нэгдсэн. Тэгвэл юу юм байгаа. Бас хамгийн анхны Япон хоолны ресторануудын нэг юм байгаа. Тий. За. Ер нь та ингээд 10 жил ингээд тоогооч хийлээ. Ингээд тоогоочийн карьер чинь бол анх бол гаднаас сурч исэн түүхээс суулцж штэ. Гаднаг улсад англи улсад Лондон хотод байсан. Ингээд яг энэ одоо тоогоочийн мэрэгжилт сонирхоод ингээд дурлаад ингээд явчихсан байна гэх. Тий. За 10 жил тоогооч хийгээд ер нь эндээс ер нь ямар тийм баяр баясгалуудыг ер нь тоогоочоос яг энэ ажлыг хийж явахдаа та яг юунаас нь баяр баясгал авч илүү кайфтай ойлоо уршилж. Тий. Энэ манай Типаникийн маань нэг онцлог нь юу гэхээр одоо бус галтайгаа бол тэр зочин харахгүй. Тий. Галтайгааны ард хоолоо хий чинь тэрийг заавал 2 дахь зөөгчөөрөө дамжуулж хоолоо хүргэнэ. Энэ бол тэр нэг онцлог нь юу гэхээр шууд зочтой хөвөөдөөс нүрээ хараад бүх процессоо бол зочны өмнө хийн. Тий. Хоёул энийг авчи тийм үү? Тэгээ тийм байна. Угаас яг ингэ түрүүн бас яг энэ галтгоон дээр орж ирэнгүүт яг энэ тайзан дээр байгаа юм шиг мэдрэмж төрж байгаа. Хүмүүс нь ингээд шууд хараад мэдээлэл хоорондоо ярилцаа. Одоо та битэр одоо ингээл бас ингээл байж л байна. Одоо энэ утаа мутаа одоо ингээл гихч одоо эндээс нь хоолны гой үнэр гараал тий. Тэр урд сууж байгаа зочдын маань бас ингээл гой хоол идэх аппетит нэг сайхан хөдлөн. Бидээс одоо тэр зочдоо ингээл хараад ингээд байж хахад тэр зочдын маань хоолоо яаж гой амтлахыг идэж байгаа. Тэрийг харангуут бид нар бас тэрнээс капаа. Тэр нь бас их гоё үү. Би бас хэрэггүй ийш орж ирлээ. Гантиг орно сууж идэг. Нөө тэр хоолоо идэх гэж лөө. Тэгэхээр айгүй мөнгө гоё амттай харагдаж байна. Яаж ч жоо өсөж байгаа гэж. За. Гэтэ одоо тоогооч нэгд болсон юм чи одоо энэ минийг бол тоохгүй. Амттай хоол ирэл. Тийм. Тоогооч үн чинь тэгэл зочд маань өөртөө хоолоо каптай идчихвэл бид нар тэг баргал тэрэндээ л баргал тий. Одоо юу гэдэг нь цадандаа. Кайф гэснээс та яг үйлчлүүлэгчээс авч ирсэн тийм сэтгэл хоногчсон юм. Та бол ингээд маш олон жил ажиллаж байгаа, маш олон үйлчлүүлэгчээс талархал, магтаа сайшаал авч ирсэн баг. Тэгэхээр тэр одоо магтаа сайшаал талархал сэтгэлүүдээс танд одоо ингээд бодоход хамгийн сэтгэл хоногчсон, хизээж мартагдахааргүй тийм талархал юу байсан бэ? Миний хамгийн гол гоё баярлж авдаг юм уу гэхлээр манад орж ирсэн зочид маань буцаж дандаа ирдэг.
А эрэхтэй бас ганцаараа ирэхгүй дахиад найз нөхдөд авчирдаг. Тэр үтгэл би одоо нэг санал байна л да. Манай анх нэгтгэд эрэхтэй жоохон хүүхдсэн байхгүй. Тэгээд тэр хүүхдүүд чинь айгүй хурдан том болоо өсч тэр танигдхай байждаг. Тэгээ гадаадад бас сурдаг юм ээлжиж явж байгаа орж ирсэн байхгүй. Та энд их удаж байна гэж намайг тэгж байгаа. Тийм ахын дуудаж байгаа гэл. Би жоохон байхдаа тань дээр үйлчлүүлжсэн ингээд өө тийм үү. Тэг би бас санахгүй шүү дээ. Олон үйлчлэл. Тэгээд нөгөө хүүхд чинь нөгөө зураг үзүүлсэн л дээ. Тэгэнгүүт миний санаанд орж ирж байгаа байхгүй. Миний хамгийн гол баярлдаг юм гэхэл манай жочт маань эргээд орж ирдэг баярлдаг. Тэгэхээр нэг ямар нэгэн зүйлээр таны хойсон хоол, таны үйлчлүүлж байгаа тэр одоо үйлчлэгээ тэр хүн мартагдахааргүй дурсамж үлдээсэн учраас дахиж тэр үйлчлэгийг авах гээд ирж штэ тий. Тэгэхээр бол дахиж ирж байна гэдэг бол үйлчлэгээ бол дээд зэрэгээр байна л гэсэн. Тийм. Ер нь манай Сакура ресторан ер нь үйлчлэгээ ер нь тэр талтай их мундаг юм байгаа. Одоо соёлтой холбоотой Япон соёлтой холбоотой. Яг л Японууд бид бүгдөө мэдэн шүү дээ. Япон хүний зан чанар. Монгол хүний зан чанар. Манай монголчууд их сайхан тайван тий. Гэхдээ энэ бүгдөө сайхан зан чанар. А Японууд ч болтоор ерөөсөө тэр нэг хүнээ бол ерөөсөө сэтгэл ханамж дэд баталгаа өгчөж л өөртөө тэрнээс одоо сэтгэл ханамж авдаг усуд багхгүй. Тэгээ одоо би тэд одоо Япон ресторанта манай захирал маань Япон хүн. А Японы галтайгаа бас өөрийн гэсэн онцлогтой. Тэгээ одоо юу гэдэг юм одоо бидэд ингээ хоол өдрөө хийхдээ бол одоо ингээл одоо мэдрэхгүйгээр л хийх гээл ингээл те давс мавс ингээл затсан штэ те одоо давс суул идэггүй баг идэггүй Японууд бол тийм байхгүй. Ерөөсөө л одоо нэг даши одоо шүл халаалаа гэхэд тэрийг заавал тэр грамаар яг тэгжээж тэр хоолны амтыг гаргадаг гэдэг юм те. Тэрүүгээр бас их онцлог юм байгаа. Таны сая түрүүний хэлж байгаа тэр нэг дээд зэргийн үйлчлэг өгж хандаг гэж штэ те. Тэгэхээр яг ажил дээрээ ч та бас яг тэгдэг байх гэж бодож байна. Яг нэг амт модоо тогооч ялангуяа бүх 100% сэтгэл зүргээ зориулж л ажлууд их гоё амттай чанартай хоол бэлтгэж штэ тий. Тэгэхээр та яг ингээд нэг яаж ингээд нэг одоо яг бүрэн сэтгэл зүрхээ зориулж тий. Яг өөрийнхөө хүлээлтэнд хүрхэр зэр ажиллахад одоо юу нөлөөлдөг вэ? Би бол заримдаа бол одоо яг өмнөх подкастын дугаар дээр холон цагаар хэлжсэн л да. Хүн өөрийнхөө уурч чаддаг вэ гэдэг. Яг тэр үнэн багхгүй тий. Бүрэн өөрийнхөө хүчин чадлыг дайчилж бүтээмжид 100% өөрийгөө дайчилж ажиллаагүй нөхцөл үр дүнгээ хахад ч гэсэн тэрнээс яг урам авч кайф авч чадахгүй байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр таны хувьд бол саний ярианаас ч байнга л хийж байгаа ажлаас ингээд хийсэн ажиллаараа л кайф аваад бахархаал улам илүү амжилттай ажиллаад байдаг л та. Тийм. Би энийг бодохдоо зөвхөн ганцхан тогоочтол тийм биш гэж бодож байгаа. Хүн болгон бүх мэрэгжилдээ тэгдэг. Хотчлон бол та бол сургагч багш тий. А би тогооч одоо зураглаач гэдэг юм. Одоо бүгдөө хүн болгон тэр ажилдаа дуртай байж тэр чин сэтгэлээсээ хийж ижил тэндээс одоо юу гэдгийг одоо миний хувьд бол одоо гоё хоол гарна тий. Тэрөө би тэр хоолоо хийж явах тохиолдолд одоо нэг жоохон сэтгэл дундуур хоол хийчих юм бол тэр хоол маань нэг тэр жочт маань бас нэг сэтгэл бас нэг арай нэг хөрөхгүй юм шиг санагддаг байхгүй. Тэгээ миний бодлоор бол энэ ерөөсө бүх ажил дээр л тэгдэг байх гэж бодож байгаа. Маш тийм залуу ирж хүчтэй одоо мотоцикл унаа явж идэг илүү их ирж хүчтэй бидэн донд бол ингээд үеийн юм шиг хоёр хэстэй залуу юм шиг сэтгэлгээ ажлаа хийж байгаа ирж хүч яг тийм гэж ярьсан юм уу? Өө тэгж гин намайг тэгж гин манай ажлынх нь өө за баярлалаа. Таныг бас ингээд зочдоо урих гад байж байхдаа асуусан байхгүй. Эргүүд аваад юу ямар хөө хүн бэ? Ер нь тодорхойлоод хэлээч гэсэн чинь ер нь бол 20-д галзуу нэг тийм ирж хүчтэй залуу штэ гэж. Тийм үү манай ажлын тэгээд тодорхойлж их баяртай байна. Тэгээ би өөрөө бас их баяртай байгаа. Яг л тэр одоо миний энэ ажиллаж байгаа орчин маань одоо ер нь баг талаас илүү хувь нь манай хүүхдүүдээс баг залуу хүүхдүүд байгаа. А тэгвэл миний хувьд юу гэдгийг би одоо тэр энэ надаас баг залууг тэддэг хайцдаг бид яг л одоо юу гэдэг яг үеийн юм шиг найс нөхдөй юм шиг тэгэл ажилтдаг. Ерөөсөө ажил дээрээ хүртэл ерөөсөө яг үеийн юм шиг л одоо нэг өдрийн зугаалan муугаалгач гэдэг юм уу. Тэр мөрөнд энэтэй адилхан бас гүөх гээл бас гүөх гээд үзээд тэр нь тийм л юу гэдэг. Тэгэхээр юу гэдэг одоо би бас залуучуудаас тэр их хэрч хүчээс авч байгаа шүү дээ бас. Тэр л юм байгаа. Хамт ингээл илүү залуу сэтгэлгээтэй байх, ирч хүчтэй ажиллах хоёр хооронд нь холбоотой болов та гэж бодож байна. Залуу сэтгэлгээтэй байх нь ирч хүчтэй ажиллахад нөлөөлдөг үү? Нөлөөлнө шүү дээ. Залуу байна гэдэг чинь залуу хүмүүс чинь одоо бид хэдийгээ бодвол бас зоригтой те. Энийг хийчих яадг ингээд тэр хүмүүс их сайхан ундаа. Бид хэдсэн бол одоо нэг насны хувьд бас жоох юм үзсэн те. За хашир болцсон. За ингэв тэгхүүгээл тэр энэ хоёрын дундаас л их гоё юм гарч ирлээ юм л да. Энэ залуу хүмүүсийн ирч хүч миний амьдралын за нэг их амьдралын туршлагатай юм шиг бас туршлага гэж ярих гэдэг байна. Энэ хэд маань ингээд нэгдээд ирэхдээ бас их айтайхан тийм ээ. Ягаад гэвэл би энэ эдгээр бодлоо эдэн алхам арай төрүүлсэн. Тэгвэл би энэ эдийнхэн бас ингээд энэ сайхан ирч хүчийг ингээд харахад
Оо за тэгээ болж гин гээл те. Энэ хоёр юм харин дундаас их тийм гоё цогц гэдэг юм уу нэг тийм гардаг байх гэж бодоод байгаа шүү. За маш гоё ярьцлага болж ийн гэж бодож байна. Та 2018 онд группийн тэргүүний ажилтан болчихсон тийм. Тэр үед нэлээ амьдрал тохиолдож ирсэн дурсамжтай мөчүүдийн бас нэгийг хэсэг болж чадсан болоо гэж бодож байна л да. Тэр үеийнхээ сэтгэл хоёул тэр үеэрээ эргээд очив. За тэгээ. Одоо их гоё сэтгэл төрсөн. Гэхдээ энэ бүгдийг манай ажлынхан газар их тийм surprise marker над юус хэлээг байхгүй. За би бол гэхдээ шагналд авахын тулд авна гэж мэдчихсэн. Групп юм. Гэхдээ тэр Япон улс руу аяллаар явна гэж юус мэдээг байхгүй. Тэгээд бүх компанийн шилдэгүүд дуудаад байсан. Би хамгийн сүүлд гарсан. Тэр дунд манай ажлынхан тэр хойно бүр над дараад нь хэлжсэн л миний нэрээс дуудагдахгүйсэн баг. Хүмүүс бараг дуусч байгаа болов гээл. Тэгээ яана нөгөө нэргүй ахаа чинь худлаа уурцсан биш үү гэдэг гээл. Яагаад гарахгүй байна гээл. Тэгээд би манай тэр хүний нөөц цэвэлмаа байсан тэгэхэд над хэлж байгаа. Яг нам гарах за нэргүй чемдаана бэлдээрэй л гэсэн. Тэгэл би за Япон улс руу аялах юм байна гэж бодсон. Тэгээд сайхан аялал болсон. Аяллагын дурсамжаас болцвол юу болж харав? Гоё шин содон зүйл юу байв? Их шин содон юм бол байсан. Одоо Япон улс руу би анх удаа явж үзсэн л дээ. Надад их таалагдсан. Азийн хөгжил, Европын хөгжил аялалны хөгжилтэй боловч бас арай ондоо гэдэг нь бас тэр юугаар мэдэрсэн. Технологи их сайхан өндөр хөгжсөн. Агуудаага тэнд робот одоо хүн үйлчлэгч гэдэг юм уу те. Тэр мөрийг анхаарсан. Усууд бол яг би Нагоя, Токио, Фужи маунтин гэдэг энэ манай маршрут тийм байсан. Усууд бол энэ хотуудаар явж үзээд аялаад ээж бодлогын юм шиг үзсэн баг. Миний ганц тийм сэтгэл хоногсон юм юу гэхээр би Toyota-гийн үйлдвэрийг анхных нь процессоос нь дуустал би бүх тэр процесс үзсэн байхгүй. Тэр бол Япон улсаар аялж байгаа хүн болгонд олдоод байх тийм завшаан биш гэж бодоод байгаа. Toyota-гийн үйлдвэр бол үйлдвэрийг тийм бүр одоо харьяар машины нөгөө тэр үйлдвэрийнхэн дээр юу бүр анхнаас нь ахуулаад яаж хийдгийг үзсэн. Тэр надад их гоё. Бүр өгсөртөө гарах хүртэл. Та хэрэг шок байна. Ер нь таны төсөөлжсэнээс ямар хүн үйлдвэрсэн? Миний төсөөлжснээс үнэхээр ондоо юм байл тэнд. Ерөөсөө л тэнд ингээд шугам нь явж идэг, усууд нь тэнд маш их хэрчдэг. Ягаад тэр нэг хүн буруу алдаа хийх юм тэр шугам зогсоод гэл юм байлаа. Тэгээд тэнд бас тэр мэдээлэл өгчл байсан л да. Бид манай гайд маань 1 минутанд 1 машин гардаг гэдэг. За. Тэгээ ерөөсөө 5 минут болоод яг үйлдвэрүүд нь 5 шиг машин ингээд зогсдог юм байлаа. Тэгэл тэр 5 машиныг хүн аваад яг эргээл буцаад ирэх яг 5 минут хугацаа дахиад машин аваа явдаг юм билээ. Тэгээд манай тэр гайд бас хийсэн л дээ бид хэдийг хурцаа захир бас явсан бид нартай Таван Богд моторсын. Би та ядаас нэг тест авъя гэсэн. За ямар тест гэсэн чинь тэр нэг юм уяа ингэж яадаг нэг хүний хөдөлгөөний шалгааг шалгадаг тийм тест гэдэг юм билээ. Хэрвээ энийг хийчих юм бол манай Toyota-гийн үйлдвэрт ажиллаж авдаг юмаа гэж байна. Тэгээ бид хэд 8 үлээ байсан. 8 үлээ хийхэд бид хэд ер нь бүгдөө хийж илээ шүү. Тийм. Тэгээ бид нар шилдэгүүд явсан чинь Барсаа зэрэг бол буруу үйлсээс тест авсан шүү дээ. Тийм. Бас шалгацсан шүү дээ. Тийм. Тийм бол байгаамаа. Баярлалаа. 10 группийн тэргүүний ажилтан болохоос өмнөх нэргүүд тоогооч группийн тэргүүний ажилтан болсны дараах хоёрын хооронд ер нь таны хувьд ажлын одоо нэг ажиллах арга барилт ч юм уу таны бодол тий өөрчлөлт ер нь хэр орсон бэ? Группийн тэргүүний ажилтан болсны дараа илүү хичээж ажиллах хэрэгтэй байна. Залуучуудаа манлайлах хэрэгтэй байна гэсэн хариуцлага бас тань дээр нэлээд ирсэн болов уу гэж бодож байна тий. Би одоо сайн санаж яг танаа хамт олон бол тэр үед маш их баярлал. Ост группийн тэргүүн болж болдгийм биш. Тэгээд тэр жилээ бол яг дараа жил нь бол ажиллах арга барил бол маш их сэргэлт болсон юм шиг надад. Тэр бол яг үнэ. Тэгэхэд би компаниас хамгийн анх гадаад улсад аяллаа шагнуулсан хүн байхгүй. Тэгээ мэдээж тэр өндөр шагналыг авсан хүн бас үе аж болохгүй аль өөртөө хариуцлагатай ажиллахыг хичээдэг. Тэрнээс илүү манай ажилчдад маань одоо манай тоогоочдод маань илүү урам зориг өгсөн. Ингээд сайн ажиллаад байх юм бол бид нар ч гэсэн гадагшаа аялж болдгийм байна гэдгийг урам зориг бас өгсөн. Тийм ээ тий. За тэгэхээр энэ ташин дэлхийд яг группийн тэргүүний ажилтан ер нь ямар хүмүүс болдгийм бэ гэж бодож байгаа байх л та манай сонсогчд маань. Тэгэхээр группийн жил болгон бид нар бол компани тэргүүний ажилтан болон группийн тэргүүний ажилтан гэж ер нь шилдэг ажилтнууд бол тодруулдаг. Тэгээ тэр дундаас яг группийн шилдэг болсон одоо тэр жилд хичнээнч группийн шилдэг байж болно. Тэгэхээр яг нэг шилдэг ажилласан шилдэг ажилтнуудаа бид нар тодруулаад за тэн дээрээ ингээд энэ ажилтнууд шилдэг болох хэрэгтэй юм байна гэж тодорхойлол гаргаад хилцээд тэр шилдэгүүдөө тодруулдаг байгаа. Тэгэхээр бол хинт шилдэг болох боломжтой. Тэгэхээр ажлаа яг өөр юмсэг чин сэтгэлээсээ яг одоо миний бидний ярьж байгаа подкастын даваа тий яг өөр өөртөө яг ажлаа өөр өөрийгөө хуурахгүйгээр
бүрэн дөрвөн сэтгэл зүрхээ зориулаад гээд хамгийн дээд зэргийн чанартайгаар тухайн ажлыг хийж чадах юм бол боломжтой. Тий. Тэгээ бас ажилдаа дуртай байх хэрэгтэй тий. Өнөөдөр бас хүрэлцээрээс хоёр зочноос асуух асуултуудыг бас бид нэр урьдчилан бэлтгэсэн байгаа. Тэгэхээр энийхээ дагаас асуултуудаа асуугаад явъя. За тэгээ та хоёр маань аль болох өөрсдийнхөөроо чөлөөтэй зургийг хариулж авах болно. За тэгээ эхний асуулт нь болохоор мэдээж энд дөрвөлөө бас шал өөр мэргэжлийн хүмүүс байгаа тийм. Мөн сонсож байгаа нийт ажилтнууд маань ч гэсэндээ өөр мэргэжлтэй хүмүүс байгаа. Тэгэхээр яг одоо урьсан хоёр зочны маань ажил нь яг юу хийдэм болоо, ямар онцлогтой болоо гэдгийг бас хүмүүстэй сонсож байгаа хүмүүстээ бас тавчхан тайлбарлая тийм. Тэгэхээр эхлээд одоо бүрэн лам захирлаас асуухад санхүү төлөвлөлт удирдлагын газрын захирал гэдэг албан тушаал дээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо захирал маань өдөр тутамдаа юу хийдэм болоо тийм. Яг энэ одоо захирал байхын онцлог нь юу юм ч юм уу тийм. Энийг бас та одоо сонирхолвол. За Таван Богд Групп маань өнөөдрийн байдлаар нэг 18 охин компани байна. Тэгээд говийг оролцуулаад 19 гээд бид нар нийтдээ нэг охин компани бүр дээр санхүүгийн шинжээч менежер албаны дарга байгаа. Тэгээд бид нар нийтдээ манай газрын хүрээнд гэх юм бол нэг бид нар нэг 40 байна. Тэгээд бид нар яг маш одоо ойлгомжтой инженеэр тайлбарлал юу гэдэг вэ гэхээр одоо хөрөнгө оруулагч болон одоо удирдлагуудыг шийдвэр гаргахад нь одоо дэмжлэг үзүүлэх, үнэн зөв мэдээлэлээр хангах. Хэрхэн яаж хийдэг вэ нэг гэхээр мэдээж одоо өнгөрсөн хугацааны тоо мэдээлэл дээр үндэслээд тэгээд одоо шинжилгээ хийгээд тэр нь өөрөө ингээд харьцуулах тооц өөрөөр хувилбартаагаар байгаад тэр хүнийг одоо удирдлагуудыг хөрөнгөний эздийг шийдвэр гаргахад нь дэмжлэг үзүүлэх. Ер нь тэгээд зүгээр ер нь санхүү төлөлт удирдлагын газрын зорилго нь гэх юм бол мэдээж хөрөнгөний өгөөжийг нэмэгдүүлэх тий урт хугацаанд үр ашигтай зарцуулах гэдэг байдлаар л одоо ажилдаг тий. За. Миний хувьд бол яг санхүү төлөлт удирдлагын газрыг бол яг анх ажилд орсон дараа бол яг юу хийж байгааг нэг төдийдээ сайн мэддэг байсан л да. Сая бас цэглэлийн яранаас нэлийн дэвлэрүүлж авлаа гэж бодож байна. Яг тоо мэдээллүүдээр үнэлээд дүн шинжилгээ гаргах тий. Тийм задлал одоо юу гэдэг нь дотроо айгуу том агуулгатай санхүүгийн менежмент гээд одоо шинжлэх ухаанч байгаа. Тэрэн дотроо бид нар за хамгийн ихээр мөнгө хөрөнгөний зохицуултыг одоо менежментийг яаж хийх юм, энэ болон компани хоорондын тэр мөнгөний хэрэгцээг хаанаасаа одоо хөрөнгө их үсэг босгож яаж аль банктаа яаж хамтарч ажиллах уу гэдэг ч юм уу тий. Тэгэл ялгаагүй одоо группийн хэмжээнд урт олон богино хугацааны санхүүгийн төлөвлөлтүүдийг бид нар аягүй хийдэг. Тэгээд тэрнийгээ эргээд хэмжин тий. Ерөөсөө л одоо санаа нь удирдлагууд болон хөрөнгөний эзэд гүйцэтгэх захирлуудыг зөв мэдээлэлээр хангаж шийдвэр гаргахад нь туслаад байгаа ажил тий. За, нэргүй тоогооч Тбг тоогооч. Тий, би Тбг тоогооч. Таван тоогооч яг энэ мэргэжил юугаараа ялгаатай бусад тоогоочудаас. Айгуу сонирхолтой л байна л да. Хүмүүсийн өмнөдөн дээр хоол идэв юм шүү дээ тий. Тий. Би одоо энэ Таван Богд Вашёкү компани Тбг-ийн тоогооч байгаа. Манай компанид бол одоо ер нь 100 орчим ажилтнтай. Бидэд бол тэр ер нь Монголд дандаа анхдагч жишээлх юм бол Японы одоо Япон хоолнд шүү дээ тий. Япон хоолнд хамгийн анхны Тбг ресторан, хамгийн Нагоми 1 2 маань одоо хамгийн анхны нөгөө өөрөө явдаг кайтен шүши ресторантай. Тэгээд Монгол хоол ийм тийм мираж гэсэн тийм ресторантай байгаа. Юу их онцлогтой л доо одоо жишээлх юм бол жочид маань нөгөө хоолоо дандаа галт тогооны харт хийсэн хоолоо аваад тий. Одоо яадаг энэ бол тэр яг шууд жочидтойгоо өөдөөс нь харж байгаад өмнө бүх энэ одоо бүтээгдэхүүн өмнө тавьж байгаад хоолоо хийдгээр их онцлогтой. Яг өмнө яг хэрэглэгчдийн яг өссөн хүлээсэн яг тэр амт чанарыг хэрэглэгчтэйгээ тулж харилцаж байгаа шууд гаргаж ирээл хоорондоо хоорондоо тий хоолны талаар, хоолны соёлын талаар гэх мэтчлэн ярилцаал тий хоолоо хийж ажилладаг. Сонирхолтой тайзны ард байгаа юм шиг санагдчих шин надад. Танаас нэг санагдав. За энэ ер нь бараг тайз л да. Харин тийм ээ. Тэгээ галт тогоо маань энд маань одоо жочид маань гэдэг маань бас үзэгчд байгаа. Би гэхдээ ер нь юу гэж боддгийг жочидтойгоо бол аль болох өөрт нь оролцуулахыг. Одоо жишээлх юм бол одоо ээж аавууд нь одоо манай багюу махыг гэж сонирхоод асууж идэл. Одоо хүүхдүүд бас их орж шít гэр бүлэрийг орж үйлчлүүлнэ. Гэр бүлэрээ орж ирээд үйлчлүүлж яхад одоо жишээлх юм бол тэд чинь одоо энэ заагаас хясаа гээл те. Одоо энэ манайх гаргаад тавиагүй байна л та бүр энэ том хайлтайгаа ястайгаа тийм хясаа адэр байдгийг. Тэгээд одоо энэ хясаагаа тэгэхээр нөгөө хүүхдүүд чинь одоо сонирхол энэ өө гээл те. Тэр одоо тэрийг тайлбарлаад ингэхлээр хүүхдүүд их сонирхолтой.
таны мэдэх юм бас хичээл явуулсан. Ерөөсөө хүүхдүүд тий одоо яг үннийг хэлэхэд бид идсэн бол далайн гаралтай бүтээгдэхүүн гэсэн бас хол тэгсэн мөртлөө нөгөө амьтнаа зургатаар хараад байдаг тий. Тэгээ өмнө ингээд шарна гэдэг л бас сонирхолтой байдаг юм шиг байна. Хурлын цаглын үед яг Япон хоолны ресторан за тий дундаа яг энэ Тбг галтгоор ресторанаар хэр хөгжүүлдэг вэ? За одоо энэ яг өнөөдөр бол одоо анхны зочилж байгаа өдөр маань болж байна. Тийм. Тэгвэл яг Япон ресторан сардаа нэг юм уу 2 сардаа нэг ямар ч нэг шүл уугаад мисо шүлмэл уугаад явдаг. Тийм. Тэрнээс яг энэ одоо энэ төрлийн ресторан бол анхныхын тохиолдол. Тэгэхээр за тэгээд хоёр зочны маань хувьд болохоор хоёулаа Таван Богд группийн маш одоо удаан ажилласан тийм ийм одоо туршлагатай байгаа. Тэгэхээр анх одоо хоёулангаас нь асуухад хизээ яг энэ Таван Богд группт ажилд орсон бэ тий? Яагаад заавал маш олон групп компаниуд тий байхад яагаад заавал Таван Богд группийг сонгож одоо ажилд орсон бэ? Жишээ нь таны хувьд хизээ оров яагаад бас ингэ сонгож оров тий? Тийм би Таван Богд группт анх 14 оны 12 сарын 1-нд орсон. Тийм тэгээд миний айгуу тод санаж байгаагаар яг нөгөө өмнө нь би MCS группт нэг 5 жил ажилласан байсан. Тэгээд ажлаасаа гарсан байсан учраас нэг бүтэнсэний орой бизнес тур харж байгаа л гүнэрийн чинь одоо надад тохирохоор ажил төсөөлөлтийн хэлцээний дарга гэдээ байхаар нь аплай хийсэн чинь маргааш өглөө шууд 9 цагаас хүний нөөц яриад уулзъя гэсэн. Тэгээд нэгтгэт нь хүний нөөцтэйгөө уулзаад гурав дахьт нь одоо тэр үеийн санхүүгийн захиралтаа уулзаад тав дахь өдөр нь жишээлбэл нэг хин одоо цэцэг хүү захирал чирсэн захиралтаа уулзаад тэгээд ерөөсөө 7 хоногт 3 ингээд уулзаад ажилд орж исэн. Тэгээд тэр маань надад айгүй тийм айгүй хурдтай санагдсан тийм. Ягаад тэгэхээр айгүй хурдан шийдээл тэгээд за окей ажилдаа орооч гэх. Тэгээд яг хуу мэдээж нөгөө оны төгсгөлөхээр эх жилийн 15 оныхоо төсөв төлөвөө хийх гээд айгүй том ажилтаа байсан. Шууд л ажилдаа хийгээд ороод ирсэн тийм. Тэгээд яагаад Таван Богдыг сонгосон бэ гэхээр мэдээж биднэрт бол айгүй их боломж юм сонголт бол байгаа шүү дээ. Одоо Монголоор бол маш олон компани байна тийм. Тэгээд эхний ээлжинд зүгээр тухайн үед бодож исэн бодол бол мэдээж Таван Богд групп тэр үед яг өнөөдрийг шиг ийм одоо Монголын топ 2 одоо гэдэг группт арай очоогүй байсан юм хэлээ тийм. Гэхдээ бид хэд бас залуу хүмүүс өөрсдийгөө чаленж хийх юм уу, сорил тавиад энэ ажлыг хийж чадах ба одоо чадах нь гэдэг байдлаар сориод тийм. Тэгэл одоо Таван Богд группт нэгдсэн. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд 6 дахь жилдээ ажиллаж байна тийм. Анх аль компанид, аль салбар компанид ажилласан гэлээ? Анх би трейд дээр орсон. Трейд дээр яг ажилд ороод нэг 3 сарын дараа Таван Богд Toyota руу явах одоо тийм томилолт аваад ер нь бол томилолтоор л явдаг тийм. Тэгээд Toyota дээр үндсэндээ 4 жил гарan ажилласан тийм. Одоо буцаад дахиад трейд дээрээ. Тийм тэгээд трейд дээрээ эргээд ажиллаж байна. Хүүд удирдлагын газрын захирлаас ирсэн тийм. Миний хувьд бол би анх энд авахад манай найз маань энд менежер хийж байсан. Тэгээ Кемпески гэдэг олон улсын зочд бодлого гэдгийг би мэддэг. Яг цаад нэг утгаараа бол Таван Богд группийн харьяал гэдэг би мэддэг байхгүй. Тэгээ найз маань надад хэлсэн л дээ. Нэг Япон ресторан нэг Тбг гэдэг. Би урд нь өөрөө нэг Япон хоолны тогооч байсан болт надад их ойр санагдсан. Тэгээ би зөвшөөрөөд тэгээ энэ ажилдаа орсон юм. 4 сарын 10-нд орсон юм. 11 оны. Тэгэл дахин анх ороход чинь энэ Тбг ресторан нээгдэг байсан. Тэгээ 2 сар урт гал таванд ажиллаж хагаад тэгээ шилжиж ирсэн. За. Тэгээд бас Godiva брэндээс өнөөдөр яг подкастынхаа 2 дахь дугаарыг бичгээр боллоо гэхэд бид нэг бас энэ кофег бүтээгдэхүүнийхаа дээжийг явуулсан байгаа. Тэгээ сүүлдээ бас нэг корона гэдэг мэдээж халдаад өвчин гарсан байгаа учраас яг таны хүссэн ажил дээрээ ч юм уу гэртээ хэрэг кофе уухыг хүссэн л хүргэлтээр бас ингээд хөргөж өгч байгаа юм байна. Өнөөдөр бас бидний подкастэнд бас гоё нэмэлт юм кофегоос явуулсан байгаа. Тэгээ та бүхэн бас кофего уунгаа бас гоё сонирхолтой яриаг өрнүүлээрэй гэж. Яа, ганти онцтой амар реклам хийв энэ. За уунгаа санагц. Тэгээ манай дугаараас айгуу сонирхолтой. Тэгээ бид дугаас дотор байгаа нөөц болцоогоо мэдтэн байл та. Тэгээд ер нь бол яг нэг дугаар хийгээл араас нь ингээл ивент итгэжтэй ингээл те кофегоор дайлаа айгуу хүчтэй байхгүй. Ивент итгэжтэй болсон юм байна. Тэгээд миний хувьд бол одоо Toyota дээр байх жишээлбэл Godiva гэхээр шоколадаар төсөөлдөг. Эсвэргээрээ ингээд төв дээр ирсний дараа жишээлбэл заримг бас хийдэг тий зарим тэгээд одоо ингээд кофетаа гэхээр
айгүй олон группийн бүтээгдэхүүн үйлчлэгээ бидэнд бол маш олон давуу тал байна. Тэр болгон маш олон бүтээгдэхүүн донд нь ингээл сайн мэдгүй байгаа юм тий. Тэгэхээр бас энэ одоо подкастраа дамжуулаад бас бизнесүүдээ бас бид нар сурталчлах, таниулах бидний үүрэг болдог гэж бодож байна. Энэ маш чухал тий. Дараагийн асуулт руу орох уу? За тэгээ хоёулаа бас ингээд өмнө хэлсэн тий. Одоо удаан ажилласан гэдгсэн. Тэгэхээр та хоёрын хувьд энэ нь одоо Таван Богд группээс тий энэ одоо байгууллагын соёлоос тий энэ арга барилаас юуг хамгийн их сурсан бэ тий? Одоо амьдралдаа хамгийн их одоо хэрэгжүүлж байгаа хамгийн их одоо нэг энийг би сурсандаа энэ одоо байгууллагаас гээд хэлэхээр зүйлээ та хоёрын нэрлэж гэвэл юу нэрлэх вэ? Програм захирлын хувьд Таван Богд трейд ажиллаад одоо Таван Богд Toyota компаниас ажилласан байгаа тий. Тэгэхээр энэ одоо байгууллагаас юуг яваа сурсан бэ? За мэдээж одоо хүн 5 жил ажиллахад маш их зүйл суралцсан тий. Жил бүрл шинэ сорилт ч юм уу шинэ зүйл сурч хөгжиж яа. Тэгээд илүү төлхөө яг юуг илүү сурсан бэ гэхээр одоо би илүү хийгээд байгаа юм уу эсвэл тэр маань одоо надад мэдрэгдээд байгаа зүйл нь бол илүү юм интерактив гэх юм уу тий. Нэгдүгürt бол хурд байгаа тий. Таван Богд групп үнэхээр хурдтай ажиллаж чаддаг бид нар тий. Тэр тусмаа одоо миний мэдх би өөрөө нөгөө санхүүгийн туршлагатай болохоор өмнөх ажиллаж байсан групп компанитайгаа харьцуулахад бидний хувьд бол санхүүгийн үр ашиг гэдэг бол 10 өнөөр тайлагна гэдэг бол энэ үнэхээр одоо юу гэдэг 3 дахин илүү хурдтай гэсэн санаа тийм. Бусад ер нь өрсөлдөгч компаниуд бусад төрлийн компаниудын дунджаа хэд хоногоор мэдээгээ явуулдаг. Тийм яг өрсөлдөгч заавал ярих тийм бусад одоо групп компани одоо яг би маш олон групп мэдхгүй. Гэхдээ зүгээр MCC-ийн хувьд бол бид нар сард нэг удаа үр ашиг гаргаад өнгөрсөн сарын үр дүнгээ нэгтгэхэд ярилцдаг бол манай Таван Богд групп бол 10 өнөөр ярилцдаг. Тэгээд айгүй инээдтэй гэх юм анх орчоод би гайхаад байсан. Яг 10 өнөг ингээд хийж амжих юм уу үр дүн гараад яадаг юм бол гээд тэгтэл одоо өөр эсрэгээр өнөөдөр бол тэр нь айгүй нэг тийм одоо хэцүү юм уу зүйл биш байна. Яагаад тэгэхээр хурдандаа ингээд дасцсан. Тэгэхээр Таван Богд группт ороод одоо хамгийн сураад одоо юу гэдэг хүчж байгаа зүйл маань гэх юм бол нэгдүгээр хурдтай ажил сурж байна тийм. Тэгээд одоо энэ орчин цагийн одоо юу гэдэг бизнес болгоо ингээд өөрчлөгдөж штэ тий. Одоо гадаад болон зах зээлийнхаа дотоод нөхцөл байдлаас хамааран тэр үед бид нэр яг энэнд нь дасан зохицол айгүй хурд өөрчлөгдөх хэрэгтэй. Тийм. Тэрийг бол одоо айгүй сайн суралцаад тэгээд хэрэгжүүлэх гээд явж байгаа гэж бодож байна. Мэдээж нөгөө ямар ч бизнесэд хурд бол мэдээж маш чухал тий. Цаг хугацаатайгаа байн гуралдаж хурдтай ажиллах хэрэгтэй байгаа. За нэрвахын хувьд за би бол тэр өөрөө нэг Япон хоолны ресторанд ажиллаж байгаа болохоор манай захирал маань бас Япон хүн. Тэгээд Япончуудын тэр ажиллах тэрээс ирч хүч бас хурд тий. Тэрийг бас манайхан дотоо их яадаг. Одоо цаг баримтлах талдаа тэр хоолндоо одоо жишээлбэл бид одоо хамгийн чанартай гэсэн бүтээгдэхүүнийг хэрэглэж хэрэглэдэг. Тэр бүгдийг бол найдвартай хангаж өгдөг. Тэрүүгээрээ ч бид нар бас зочдтой бас илүү их танигдчихл байгаа. Сайхан болоорой. За баярлалаа. За энэ манай шинэ түүхний салаад юм байна. За энэ одоо манай авгын эхлээд эмгтэй зочин болсон. За. Самхорхон гэдэг аа. Насагаа олцоо. За ингээд вагю мах хүн гол махтай. Японууд чи одоо энэ та бүхэн баг харсан баг тий. Шараал давас бэрцээр ягаад ер нь үндсэн сүмсүүд нь бол энэ соёо соус юм байна. Тэгээд дотор 3 янзын соус байна шүү. Нэг нь эсэглэн хаваа хайрлуулдаг. Энэ дотор нөгөө үндсэн соёо соус, энэ дотор эсэглэн соус, энэ дотор чихэл гамтай соус. За сайхан болцоогоо. Энэ дотор 3 янзын амт байна. Энэ бол тэр одоо соёо соус, энэ бол эсэглэн амтай соус, энэ бол чихэл гамтай соус. Та тэгээд энэ аль соус нь дөрж идсэн болно. Соёо соус гэдэг нь соёо соус гэдэг нь одоо энэ Японы цоо одоо нөгөө нэг юм соёо бизнес гаргаж авсан цоо юм байна. Энэ эсгэлэн соуснууд дээр далаа нөгөө нэг байцаг ямартай ойлгох гаргасан понзу гэдэг соус байна. За энэ зам тари гэдэг байдаг нь дотор талд нь янз янзын сахи гэсэн чихэр юу яагаад тэр чихэлгээ авдаг гэсэн тийм соус. Ямаа их олон янз юм байна. Та тэгээд эвдээд үзтээ на соус гам тий. За арааны шигээс асгарч байна. Чи сайн идэж авдаа. Өнөөдөр хоолны дугаар явж авах зүгээр онооос тоогоос үзэх хэрэгтэй. Ягаад тэр хэцүү. тий.
Наадас хэцүү байна. Би бас яагаад тэгээд нөгөө аманд ороод уустаа гэлдэг ш тий. Тэгэхээр за чи нэг эдэдээс даваасч байна. За харъя. За. Үнэхээр гоё юм байна. Бас дүүшгэн. Энэ махман юус бүний аманд ороод 36 цэст одоо тэр өөхн хайлж тэр автрыг үүдээ юус одоо өөх махны жинхэнэ төгс цоцлоо юм ахын дээр. Энэ мах тэгээд бид нар шууд Японоос нь авч байгаа тийм. Ер нь энэ махад юусоо битэр ухтан ясаад баг юм бэ? Бид нар албан ёсны дистрибьютор юм байна. Бус газарт бол багийн мах байдаг юм лээ. Гэхдээ яг албан ёсны хөө биш үү бид нар сайн мэдэхгүй байна. Энэ одоо хэр алтартай хоол вэ? Яг одоо энэ өнөөдрийн ер нь Тбг-ийн хоолнууд бол энэ зөвдөрөө их зочид их дуртай байдаг шнэ. Ер нь одоо монголч тэр гадаадны орон нутгад тэр ер нь Тбг-ийн хоолнууд бол чанар сайтай. Тийм сайн гоё сайн хаалт байдаг. Хоол идэх нэвтрүүлэг хараад идж байгаа хүмүүс нараад атаахад байдаг гэсэн. Өөрөө бас идэх бас гоё. Сайтай хэрнээс би нэг өөрөө мэдгүй. Нөө тоогч хүн яг яадаг вэ одоо мэдээж хоол игээд өөрөө ингээд мэдээж одоо юу гэдэг өөрчлөлт хийж өгч байгаа холоос тэр бол амсаад байдгүй баг. Тэгэхээр дан одоо мэдрэмжээрээ давс жорын тааруулаад шууд өгч байгаа зү тий. Тэгээд хийж байгаа. Хүлээлт одоо яг ямар байх вэ? Ер нь хүлээлт бол их бий. Одоо би тэр тэгснэ ингээ хоолоо ингээ хийсэн өөртөө амсдаг байгаадсан жочноо хардаг байхгүй. Тэгээд тэр жочноо хараад тэр жочны маань тэр нүүрэнд нь угаасаа хоол амттай байна уу үгүй юу гэдэг нь угаасаа мэддэгдээд дээ. Тэгээд тэр мэдрэгч чинь. Тоор угаас л дуу нүгт тийм ээ. Тэгээд яг ч л ойлгомжтой болоод ирж байгаа л да. Гоё юм байна. Тэгээд одоо санаа зовлгүй сайхан идэд хэдүүлээ бидний гоё ярьцгаа тийм. Асуухгүйсэн. Хоёр хөтлөгчөөс нэг юм асуух гэсэн. Подкаст гэдэг байгаа. Миний ойлгосноор бол интернет орчинд юм яг нэвтрүүлэг гэж би ойлгоод байгаа. Тэгээд энэ та бүхэн бол одоо хоёр дахь дугаард орж байгаа юм байна шүү дээ. Энэ цааш нэг хичнээн дугаар болох бай. За, ер нь бол их олон дугаар явуулах зорилготой. Тэгээ яагаад подкаст хийгээд юм гэхээр ер нь бол дотоод сурч өгшний санаачлагаар явж байгаа. Коронавирустай холбоотой яг цаг үеийн нөхцөлөд бид нэг тахимаар цуглуулад мэдээлэл хүргэх боломжгүй. Тэгэхээр яг энэ цаг үед ажилтнуудаа илүү ажиллахад нь тусдын болох, илүү сайн бүтээмжтэй ажиллахад нь зориулаад одоо шилдэг одоо Таван Богд Группийн шилдэг удирдлагуу, шилдэг ажилтнуудаасаа ингэж ажиллах арга барилыг нь бусдаа хуваалцуулах, түгээн дэлгэрүүлэх юм зорилготой. Тэгэхээр ер нь бол таны сайн хэлдэг нэвтрүүлэг гэж нэг талдаа явж байгаа юм. Одоо бидний яаж байгаа яриа видео хэлбэрээр нэг явна. Бас аудио сонсоод бидний яриач сонсох хүмүүс байна, дүрсийг нь хараад үзэх хүмүүс байна, янз янз байгаа. Тэрнийг одоо подкаст гэж нэрлэх үү, нэвтрүүлэг гэж нэрлэх үү, одоо үзэж байгаа сонсож байгаа хүмүүс л өөрсдөө өмнөдөө шийдэх байна, тийм. Тэгээ дараагийн маш олон оролцогч нар байгаа. Тэр олон дээр бас та болон та сан сэтгэлдээ хэлж болно. Үзэж байгаа сонсож байгаа хүмүүс ч бас тийм чөлөөд нийтэд илэрхийлэх боломжтой. Өөр нэмж хэлэх зүйлээр гэнтэй. Ер нь аль сая баг ихэнх нь хэлчлээ. Тэгээд угаасаа нөгөө сургалт танхимаар орох боломжгүй учраас бид нар нөгөө яг энэ дараагийн өөр арга юу байж болох вэ гэдгийг бодоод тэг яг подкаст гэд хэлэхээр бас нэвтрүүлэг болчиход байгаа тийм. Нөгөө видеотой дүрстэй байгаа учраас тэгэхээр зайл болох нөгөө сонсохыг хүсэж байгаа, үзхийг хүсэж байгаа хүн болгонд зориулаад айл айл хэлбэрээр нэрхэд өгөх. Сувгийн нээлттэй. Тийм. Тэгээд одоо ер нь ингээд сургалт гэдээ ярихаар Таван Богд Группийн хувьд одоо сурагч багш тийм сурагч багш. Тэгээд нийтдээ одоо хичнээн сурагч багш байдаг юм. Тэгээд та хоёр одоо хизээ сурагч багшийнхаа сертификат авсан. Яг яадаг. За сурагч багш нар яг одоогоор бол дотоод сурагч багш 20 орчим ер нь сурагч. Нийтдээ бид нар 50 орчим сурагч багш нар бэлтгэсэн байна. Тэгээд яг тухайн одоо оролцогчийн одоо сурагч багшийн мэдлэг ур чадвар тухайн мэргэжлээс хамаарат дотооддоо яг сургалт өгшийн бодлогоор хийж өгөх зорилготой ийм сурагч багш нар бэлтгэсэн байна. Тэгээд санхүүгийн чиглэлийн ажил байна. Санхүүгийн сургалтаа нэгтлэн бод бүртгэлээ. Одоо нэггүй тоочч гэсэн яг сурагч багш болох боломж бүрэн байгаа. Танилж гэсэндээ боломжууд байгаа. Тэгэхээр яг мэддэг туршлага бүх юмыг нь одоо танхимд байна уу эсвэл одоо видео хэлбэрээр байна уу бүх юмтэй. Тэр байгаа мэддэг ур чадварыг л бусдаар түгээх л зорилготой. Тэрийг нь одоо ярих ур чадварыг сайжруулах тий арга хэрэгслүүдийг нь зохион байгуулалтаа сургалтаар болгоол бусд нь бүжиглээд нийлдэв. Ийм. Жишээлбэл та одоо сурч багш болохыг болохгүй. Би юу? За би чинь их тийм сонин зантай хүн л дээ. Залуучуудтай л гэдгийг. Нэг үедтэй л. За би сурчснаас тэрд маань сурчвал арай илүү өгөөжтэй байх гэж боддог байхгүй. Тэгээд би сая Канада хоёрын
хоёр хөтлөгч байгаа бас ингээд сайн асуу. Нэрээ би ингээд гадамжаад явж байхад одоо миний амьдралын хүрээнд аягүй их тийм Таван Богд нэр их орж ирдэг байхгүй. Одоо жишээлх юм бол манай хүүхд хичээлийг хийх гэл ингээд хэлээл аав энэ таны ажилд Таван Богд группийн лого гэл тийм. Кэпшэд орлоо ингээд нөгөө мами поко одоо ингээд автобусаар явж байхад Таван Богд мотос гэсэн хаягтай боётой машинууд ч юм уу тийм. Тэгээ энэгээр би бас ингээд хараад байсан чинь өшөө олон нэтгэдэггүй гэхэлэр компаниас төлөөд ороод ирэхлээр бас бид манай компани ийм олон компанитай юм байна. Ийм үйл ажиллагаа явуулдаг юм байна гэдэг бас бидний төвчд бас тийм таны мэдэх бас их юутай байна шүү дээ. Бид нар ч бол ерөнхийдөө группээ мэднэ. Тэр бүтээгдэхүүнүүдээс нь жоохон мэдээд байгаа. Тэгээ яг ингээд захирлууд бид ингээд ороод ингэхлээр бас өөрсдөө компани танилцуулж явах бас их зүгээр юм тий. Өөрсдийнхөө ажлыг юу хийдэг вэ тий? Өдөр тутамдаа юу хийдгийг бас ингээд гой танилцуулаад гоо явж байгаа гэж бодож байна. За тэгээ бүгдээрээ бас жоохон ингээд асуултаа өөрчлөөд хоол идэж байгаа чинь хоолтой холбоотой асуулт асууж бодож байна. Ер нь бүгдээрээ л өдөр тутамдаа ажил ихтэй завгүй байгаа тий. Гэтээ одоо хэрэг тэр тусмаа эрэхтэй одоо 3-5-аас асуу тий. Хэрэг гэр бүлдээ ер нь цаг гаргаж чинь тий. Дээрэс нь хэрэг гэр бүлдээ нь хоолыг хийж өгдөг вэ? Их нэртэй хүүхдүүдтэй хоол ер нь хэрэг хийж өгч гинэ тий. Таны хувьд жишээ нь 7 хоногт хэдэн удаа гэртээ ингээ гоё хоол идэг тэр цаг хугацаа байна. Тийм мэдээж одоо юу гэдэг яг их нэртэйг харьцуулахад тийм өндөр хөвтэй байхгүй тийм. Зүгээр ер нь бол нэг 14 хоногт нэг удаа хоол хийгээд ах шиг байна. Ингээ бодохоор яг 7 хоногт нэг хийдэг байсан ингээ жоох өөрчлөгдөөл ажилдаад хамаараа тийм. Ер нь амралтын өдрөөр амлж аваад гэдэг юм уу тийм. За энэ хагасанд би оройны хоол хийнэ гэж хэлдэг. Тэгээд бүтэнсэн өдөр одоо ийм өглөөний цай хийх тийм. Хүүхд маань нөгөө одоо юу гэдэг өглөөний цайг айгуу гоё бэлдээд уух их дуртай болохоор тийм. Өглөөний цайнд юу бэлдэж өгдөг вэ? Ер нь хамгийн таны гарын нэг өглөөний цай дээрс нь одоо 2-7 хоног нэг удаа ихтэйг хамгийн сайн хийдэг ч юм уу тийм гарын нэг хоолтой байдаг ч хүмүүс хүн болгоод нэг гарын хамгийн сайн хийдэг хоол гэдэг тэр нь одоо юу вэ? За гарын хамгийн сайн хоол гэвэл яг юу л ах та тийм. Цөөн ер нь гоё хийхийг хичээдэг тийм. Зүгээр өглөөний цайнд бол тэгэл нөгөө нийтлгээл талах өндөг. Тэгээд хүүхдүүд болохоор яг сэсгийн нөлөө дуртаад хэрэг нь айтайхнаар шараад бүхэн л зүгээр өгдөг тийм. Тэгээд мэдгүй одоо нэргүй тоогоочийн үед бол бүр л гоё байх гэж бодож хажууд нэрчмээр юм тийм. Тоогооч нар бас гэртээ яг хоол харин аюу гайхаад байдаг байхгүй юу? Үйдсэн байт юм бол яа тийм бол. За ер нь олсууд өгөх ярьдаг юм. Миний хувьд бол нэг ажил мэргэжлийн хостгоос одоо таавал ажилд ажиллана шүү дээ тийм учраас 10 хоногтой миний хувьд бидээс бас ажилд ажиллаж байгаа л тийм гэр орондоо өнгөрүүл цаг маань бас арай илүү төлөхөө одоо би өнөөдөр гарах маргааш амлуулж гэдэг юм тийм тэгээ би заавал тэр хоолыг эмхтэн хүн авах энэ миний цаг зав байвал би хоол хийн гэхдээ одоо та хэд бол намайг яг ийм хоол хийдэг болохоор гэх гоё хоол хийдэг байх гэж тэгж одоо гал хийдэг. Тэрнээ өөрөө зөв дуртай. Тэгээ аль болох юм бүхэл мах дээр чамд идэх дуртай. Намаа тэгээд манай ихнээс хэлээд идэх юм л та. Яасан гээл. Бууз чим чаддгүй хүн ингээд тоож болчих гэл. Гэтэ ихнүүдэд одоо ер нь нөхрөөдийн ямар ч хоол ер нь шүүмжлэлтэй харагддаг тал бий гэж байна. Гой. Цэндээ хийж байна. Би хоол молоос хүндий гоймоо чанах гадагшаа дөрөс ногоо ажиллах нэг тиймэрхүү зүгээр орцоод ажилладаг юм. Тэр чинь бас гол шүү дээ тийм. Хааштай гоймоо гой чам гэдэг бол бас эхнэр бол гоймоо бол гой чам чаддгүй би гоймоо аягүй гой чамдаг ч гэдэг юм тийм. Тиймэрхүү байна бас. Тэгэхээр аль болох бас тий цаг зав нь болох юм бол та бүхэн гэртээ гой хоол хийж өгжээвэл эмэгтэйчүүд аягүй гой баярлдаг шүү. За хичээнэ. Бас хэлбэрэн. За тэгээд дараагийн асуулт нь болохоор мэдээж ингээд ажил дээр бол маш их завгүй өдөр тутамдаа ажил хийгээл тий бас нэг компани бодоод ингээд ажиллаж байгаа. Мэдээж эндээс жоох стресс авч байгаа тий. Стресст нь ажил дээрээс гараад одоо ядаж замд хүрэхээр ч юм уу стресстэй. Тэгэхээр энэ стрессээ та бүхэн яаж тайлдаг вэ? Тий. Ер нь одоо ажлын бос одоо энэ чөлөө цагаараа юу хийдэг вэ? Тий яг өөртөө чинь тэр сонирхол хобби юу юм болоо? За нэрвэхаас эхлээд асууж тий. Ер нь ажил ингээ галтгооноосоо гараад та одоо юуг хамгийн их одоо хоббигоо болгож хийж ийн стрессээ яаж тайлж? За манай ажил нэг тийм стресс өдрийг. Гэхдээ мэдээж бас хүнд бас нэг
хобби гэдэг нь ч өөрөө гоё шүү дээ. Миний хобби болохоор би аквариум загс хийж идэх юм байна. За тэрийг сайн тэр загсаа ингээл хараад байж хат бас их гоё. За энэ хобби маань одоо бараг л хүүхд наснаас байсан. Нэг хэсэг дунд нь завсарсныг стодсол. Тэгээд энэ загс чинь нөгөө хүний тэр сэтгэл санааг их сайхан тайвшруулдаг тийм. Тэгээд загсны тэр явж байгаа хөдөлгөөн ягаад тэр усны орчин гэдэг чинь бид чинь хураа газрын ус. Усан дотор тэр орчин гэдэг чинь бас тэнд бас их гоё. Тийм байхгүй. Манай ингээд усууд орж ирээд орж ирчихэв. Энэ ямар гоё юм бэ гэж нийт загсыг хардаг шүү дээ. Тэгэхээр загс тижих хоббитай байна шүү дээ тийм. Өөр одоо таныг алс би мэдэн штэ тий. Тэгэнгүүт нөгөө мотоцикл унаал айгуу тийм гоё бас хобби сонсогддог. Миний бас хобби. Аха. Тий яг л мотоцикл чинь бас их гоё унаа. Аха. Бас эрэгтэй хүн бол тийм ер нь эрэгтэй хүн ч эмэгтэй хүн суунах айгуу дуртай. Манай ажиллагаанд тийм хаяа юу хаа би ард чинь суун шүү гэл тий. Одоо бас эмэгтэй хүн хүртэл ард нь сууж явах. Машин чинь бол яг өмнөд бол баг өмч орчихсон. Мотоцикл бол жоохон адреналин идэж явах ялгаруулах талдаа. Тэгээ ингээд нөгөө шууд өөрөө нөгөө байгальтайгаа ингээд харьцсан салхи малх чинь ингэж сүрэн тий. Тэр чинь бас их гоё байдаг байхгүй. Мотоцикл бас миний нэг хобби. Өмнө нэг бахта нэг таарахад ингээд дээгүүр аягууллаа савх өмссөн. Тэгээ ийм төрөөдөө ингээд ийм савхан арьсан гутал өмссөн. Мотоциклынхаа тэр нөгөө малайг ингээд барьцааг ингээд офстер орж ижсэн байхгүй юу. Тэгээд би нөгөө мотоцикл ундаг гэдгийг анх мэдээл хөөх ямар лаг юм бэ гэж бодож исэн. За харин таны хувьд ер нь чөлөө цагаа яаж өнгөрүүлж байна? Тий. За одоо мотоцикл унаж ингэж амар гоё явахгүй байна тий. Гэхдээ зүгээр яг мэдээж нөгөө чөлөө цагаа өнгөрөх аягүй олон арга бид нарт бол байна. Тэгээд яг амралтын өдрүүдийн хувьд бол одоо хобби гэхээс илүү ер нь одоо амралтын өдрийг яадаг гэхээр аль болох уулан далахдаг тийм. Тэр тусмаа уулан далах нь өөрөө ер нь өглөө өдрөл илүү тохиромжтой байдаг. Яг тэгэхээр өвөл одоо мэдгүй жоохон утаа энтертай байдаг ч гэсэн уулан дарчгаад хамаагүй гоё. Тэгээд цастаа үед бол амралтын өдөр бол уулан далах, нагасаа өдөр ажил болон найзуудтайгаа бүтэнсээ өдөр заавал ихний хүүхдтэйгээ болдог. Түрүүжээ ирсэн тэр стресс энтер тайлдаг эсвэл дуртай зүйл юу вэ гэхээр яг айгүй сайн сакс тоглодгоо ч гэсэн сакс тоглох маш дуртай. Сакс тоглохоор одоо зөвхөн яг тэр сакс тоглож байгаа тухайгаа л боддог. Эсвэргээрээ хүн уулан далахх, гүйх мэдгүй өөрийн хийхээр яг өөр бодлоод айгүй орж ирээд идэг тийм. Тэгээ ботхоор илүү одоо юу ч бодохгүй тайвширдаг үе бол магадгүй сакс тоглож байгаа үед хүн тийг санагддаг байх. Тэгвэл гоё уулан далахаар сакс тоглох тийм энд бол гоё загас тижээх загас тижээх нэр айгүй хэцүү юм байна лээ. Яасан гэсэн 3 жилийн манай хүү төсвүүдээр загас гээд авсан. Нэг юм 9 ширхэг загас аваад алтан загас энтрэл авч тижээсэн тийм. Тэгээд анхандаа айгүй сонирхолтой нэг сарын дотор ингээд өөрөө айгүй их арчилж байгаа сараас цаашаа хүүхдүүд хайчдаг юм байлээ. Тэгээ ерөөсөө тэр загас тижээх чинь би болж байгаарсан. Тэгээ тэрийг 7 хоног болгоно нөгөө улсын сольж угаан энэ тэр айгүй ажилтаа тийм. Амаргүй ажил юм лээ тий. Зүгээр хооллол нэг бол цаанаас айгүй олон ажиллагаа таа. Өөрөө дуртай болохоор хүн тэрийг ерөөсөө төвшөхгүй байна. Хүүхдүүд бол яг тэгтээ юу гэдэг нь загас тижээх гэдэг чинь тэр хүнийг өөрийн тийм чамбаа болгон тий. Тийм. Тэгэхээр зүгээр гэрт ингээд байгаад байж хат орж ирээл нөгөө ихнэр хүүхдээхаа дараа загсаа хардаг ч юм гоё юм байл л дээ тийм. Тэгээд тэр нь бол үнэхээр гоё мэт юм шүү дээ. Сая нэг хүн тоогоо ширэнээс дуртай болох төвөгшөөдгөө гэдэг чинь шүү дээ хобби дээр. Тэгээд ер нь ажил ч гэсэндээ бас яг ингээд дуртай тэндээ яг зөрүүлж одоо дурлаж тэндээс яг нэг кайф авч чадах юм бол угаасаа төвөгшөөхгүй яг хийгээд явж байх тийм. Энэ дээр тань ямар тийм шүү дээ. Хайд бодлоо. Одоо бид за би ярьчихлаа. Тийм. Одоо сая яг л энэ хоббиг л ярьчлаа л да. Ерөөс хүн хийж байгаа ажлаас хобби болгох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр бас тэр чинь бас цаашаа үр дүн илүү гарна шүү дээ. Юу ажиллах дуртай. Тэгээд тэр үр дүн юу гэхээр ингээл нөгөө хоолой нийцэл зочид маань эндээс ингээл баяртайгаар ингээл баяртаа дахиж ирнэ гээл. Тэр гарч байгаа нь бас их надад их бас гоё байдаг байхгүй. Тэгээд бид тэжнээ энд ингээд ядарсан ч одоо манай Таваны тогооч бид нар бүгд гарцгаал энэ ингээ бас хоол хийнэ гэж бас их нэг мэдхэд цаг аюу хурдан өнгөрцөн бас ядарсан байдаг. Тэгэл эндээс зочдогоо аюу ингээл баярлалаад бид нар ингээл баяртаа маягтыг үз гаргацгаал тэгэл тэнд очиж суухтаар яа өстой сайн гой гарлаа шүү гэдгээл. Бизнес өөртөө ядарч тэрийг бас юм харт тий уулын мэлч авч авдаг.
За тэгээд хоолоо бас бүгдээрээ хөрхөөс өмнө идэнгээ ярилцаа. Тийм өнөөдөр бас яг онцлог нь гоё хоолтой нэвтрүүлэг подкаст байгаа учраас бас хоол. Зиндээ эндээс амсах уу? Надад яг айгүй хэцүү байгаа шиг. Зүгээр санаа би бас идэл. Энд бас нөгөө гоё далайн гаралтай сам орхой. Энэ болохоор эрэцний яг загс байгаа. Тэгээд энэ бол хясаа юм байна. За. Ааха. Тэгээд ноцлоо. Япон бол хэр ер нь тэгэл мэдгүй нийтлэг мэддгээс сүшиг гэл байдаг тий. Тэгээд тэр нь илүү нөгөө нарийн хийцтэй юм шиг байна тий. Бас ур чадвар энэ төр шаарддаг. Ер нь яагаад одоо жишээлбэл Япон улсын тоглогч нар дандаа эргэтэй байна тий. Тэр их сони юм шиг байна. Харин би бүр гайхаад идэх юм. Намайг бүр жоохон айд он тоглогч дандаа л эмэгтэй л байсан. За. Тэгээд одоо нэг 2000 онд гарсан чинь энэ Монголд тэр юу их тоглогч дандаа ихтэй л болцсон байх юм. Тэгээд яг шүши тэр бол би ярьдаг юм бэл. Яг тэр эмэгтэй хүн нөгөө арай илүү халуун цустай. Эмэгтэй хүн арай нэг баг гэдэг тийм шүши их тэр бол түүнээс бол яг хоол их тэр бол чадваргүй тоглогч ихтэй эмэгтэй нэг ялгаа байхгүй шүү дээ. За юунада ингээд бидний яриа бол ер нь нэлээд саналтай нэлээд удаан хугацаанд үргэлжиллээ баярлаа. Тэгэхээр дүгнэлт асуултуудаа ер нь өндөрлөж шийдвэрлээ хам тий. Тэгээ өнөөдрийн яриа бол бид нар ажилтнуудаа яаж ирч хүчтэй байх уу? Яаж одоо үр бүтээлтэй бүтээмжтэй ажиллах уу? Яаж ажилдаа дуртай байх талаар үргэлжлээд ярьлаа. Тэгээд зочдын маань зүгээс залуучуудаа яг нь үзэж байгаа подкастыг сонсож байгаа зарим нь үзэж байгаа энэ одоо Таван Богд Группийнхаа хамт олонд хэлэх юм зөвлөгөө хуваалцаач гэж хоёр зочноос хүсэж байна. Нөгөө заавал одоо ажилтай холбоотой байх албагүй. Амьдралдаа одоо бас Таван Богд Группийн нийт ажилтнуудын дийлэнх хувь нь те дандаа залуучууд байдаг. Тэгэхээр эдгээр залуучуудад зориулаад амьдралдаа гоё ингээд хэрэгжүүлэхээр те өдөр тутамдаа ингээд хэрэгжүүл болохоос нэг тийм гоё зөвлөгөө өгөөч гэд хоёр зочноос хүсэж байна. Бүр хамт зөвлөөс эхлэе тийм. Тэгээ одоо амьдралдаа хэрэгжүүлж болох зөвлөгөө хэрхэн мэдээж айгу эрүүл саруул байх хэрэгтэй тий. Тэгжээж илүү бүтээлтэй ажиллана. Тэгэхээр мэдээж ямар ч гэсэн өөртөө анхаарад гэдэг юм уу эрүүл хооллох тал дээр юм уу ядаж өглөөсөд нэг усуун гэдгийг бол хийдэг байх гэж бодоод байна тий. Зүгээр заавал ажилтаа болохгүй хүн ямар байхыг одоо ямар байвал зүгээр вэ гэж боддог гэхээр миний хувьд болохоор илүү нөгөө өөрөө бас тэгж хичээдэг тийм зөв хүн байгаасаа гэж боддог. Зөв гэдэг нь одоо юу гэдэг нь бодлон зөв тийм хандлага нь зөв тэгээд хийж байгаа үйлдэл нь зөв тэгээд одоо ингээд хийж байгаа үйлдэл нь зөв бодлон зөв байхаар ч үр дүн ч гэсэн зөв гарна шүү дээ тийм. Тэгээд хандлага гэхээр манай Таван Богд Группийн хувьд бол одоо бид нар амьд менежментээс хойш одоо үндсэндээ 5 жил ярьж байгаа тий. Зэндээ одоо энэ талаар бид нэр хүний нөөцийн газар маань ч юм аягүй олон ном гаргалаа. Энэ бүх зүйлийн гол санаа нь ерөөсөө зөв хандлагатай байх тухай яриад байгаа тий. Тэгэхээр миний санаа бол зөв хүн бай. Тий чи ялгаагүй гэр бүлийн одоо гишүүн аав ээж юм уу үр хүүхэд хэн нэгний ах эгч байгаа. Тэгэхээр чи зөв аав байгаа, зөв эхнэр байгаа ч юм уу мэдгүй. Тэгээ зөв тэгэхээр аянда ажил дээр ч гэсэн зөв байна гэсэн үг тийм. Зүгээр нөгөө талаар бас дахиад нэг харах зүйл нь түрүүч ярьсан ажилдаа дурлна гэдэг дээр мэдээж хүн ингээд өглөө босоод ажилдаа явхад тэгэхээр явах одоо хүсэл төрөхгүй бол тэр ажилд явах хэрэг байхгүй тийм. Тэгэхээр бид нэр хийж байгаа ажилдаа айгуу дурлах хэрэгтэй. Тэгээд мэдээж бид нэр анханасаа энэ ажилд айгуу дуртай байхгүй шүү дээ тийм. Хийж үзчихээ ч юм уу туршлага сууж яаж дуртай болдог. Нөгөө талаар бас тэр ажлыг харах үнцгөө бас өөрчилж болдог тийм тэгжээж илүү. Тэгэхээр миний хувьд бол мэдээж за одоо санхүүжилт гэдгээр ч юм уу эсвэл бид нар сар жилийн төлөвлөгөө ихтэй 7 нуулгын ингэндээ өнөөдөр өглөө босохдоо орой нутахтаа маргааш ийм ажил ингэндээ гэдэг дандаа бүгдийг бодсон. Тэгэхээр ажил руугаа нэлээ ингээд яарсан гэх юм уу. Тиймэрхүү байдалтай л тий ханддаг тий тэгж бодоод байна тий. За маш баярлалаа. За таны хувьд миний хувьд бол тэр захиралтай бол санал их нийлж байна. Мэдээж хүн болгон сайхан амьдрахыг боддог шүү дээ. Хүн сайхан амьдрахад яах ёстой? Заавал ажил хөдөлмөр эрхлэх ёстой. Ажил хөдөлмөр эрхлэнэ гэдэг чинь ажилдаас дуртай байж л тэр хүн байна шүү дээ. Одоо жишээлх юм бол
бид одоо манай энэ дээр сарын төлөвлөгөө өгдөг. Тэр сарын төлөвлөгөө бид тэр сар болгон сар дуустаад дараагийн сар за одоо төлөвлөгөө хийдэг бол бид дотроо өөртөө аяг боддог байхгүй. Тэгээд тэр ингээд очил харангууд за тэдэн за одоо тэдэн сар бид нар өөртөө бас тэрийг бас таны хэлдэг бас төлөвлөчөөд байна шүү дээ. Өнгөрсөн жил ингэсэн юм энэ жилийн төлөвлөгөө гэдэг биелэл шүү гэл те. Тэгээд ингээд жоохон төлөвлөгөө маань жоохон буураад ч юм уу. Ингээд ирэхлээр одоо яах юм энэ нэг биелүүлчих юмсан гэл бид дотроо бүгд өчтөр хийдгийсэн юм байна. Орж ирээд бас тэр харна. Тэгээд энэ бол ингээд харахад бол бидэд ингээд энэ тэр төлөвлөгөө биелчих юм бол миний амьдрал ахуйгаа сайжрна. Яг л тэр төлөвлөгөө биелжиж тэр цалин орлого авна шүү дээ. Тэгжээж би гэр орондоо зарцуулах үр хүүхдийнхээ сургалтын зардал мөнгө те. Энэ маань эргээгээд ингээд нөгөө өнцгөрөө ингээд хараад үзэхлээр компанид бас их хэрэгтэй. Тэ? Ерөөсөө ингээд тэр цаацаа дутгаараа ингээд хараад байхлаар чинь компанид хэрэгтэй. Компани цаашаа усад атуур төлнө. Ус хөрөнд маань хэрэгтэй ч гэдэг юм уу те. Тэгэл ерөөсөө нэг цикл байдаг юм болов гэж бодож байгаа хэрнэ. Тэ. Цикл ер нь ярих гэдэг юм ингээд сайн базаад. Ахад гой баз шилдэг гэж бодсон тийм. За хэдүүл одоо хоолоо амтрахын зоглонгоо төр подкаст завсарлаа тийм. Тэгэхгүй бол очтын маань хоол одоо юм тийм ээ. Санаа зовоод камер өмнө идэхгүй байна л да манай. Чи нэг бицгаа маасаа. За. За хоол амттай байсан уу? Одоо анх удаага ингэж одоо Тбг одоо ресторан дээр ажиллаа шүү дээ. Хоол амттай байсан уу? Ямар гоё амттай байлаа тийм. Баярлаа. Тийм үнэхээр гоё байлаа. Цэмбэлээ одоо туслах тоогооч болох авьяас байна. Тийм. Я миний чи их гэж явахтай нэг хал юм баг. Ихэнх наар харсан цэндээ хэлээ. За цэндээ таваас баяр өгье. За ингээд депараа байгаа. За надад юунч төлөөрэй. Хоол гэснээс би хамгийн анх нэг Япон хоолыг 11 он ицсэн санагдчихээн. Тийм өмнөх компанид бид мишми тоогаараа нэг Хонконг явсан. Тэгээд тэнд очиод Япон ресторанд авахгүй. Тэгээд бид нэр олоолаа явж исэн. Тэгээд тэр үед нөгөө одоо саяны энэ хоол амтлагч нөгөө васаби шүү дээ. Тэрний талаар айгу баг мэддэг байсан. Одоо мэдхгүй байсан гэсэн тийм. Тэгээд нөгөө суши идэх гээд васабигаа нөгөө соусандаа дүрээд одоо найраж утгаж жагаад одоо сушигээ аваад дүрээд иддэг. Тэгээ васабиг нь ихтүүлчих ер нь. За. Тэнгүү тэр васаби чи айгу тийм хүнд айгу сонир мэдрэмж төрүүлдэг юм байлаа. Ингээд энэ биеийн дундаас нэг юм хий хоос агаар юм уу ямар нэг идээс ингээд толгойн өрөөрөө ингээд дээшээ ёо гарчих шиг санагдсан юм байлээ. Тэгдэг үү та тэр мэдвэ? Энэ мэднэ. Тийм. Ер нь нэг амар час хийсэн. Нэг халуун ногоо гэхээр халуун ногоо биш. Тэгснэ нэг амар юм час хийсэн нэг сэнгэнсэл нэг юм амт. Бүр ингээд ямар нэг юм бүр ингээд эндээс явсараа толгойн дээгүүр ингээд гар явчих шиг санагдсан тийм. Тэр нь айгу тэгээд одоо надаас гадна бас нэг шинээр хижсэн манай бас ажлын залуу бүр гэлээсэн. Тэр айгу ихээр хийсэн гэж. Тийм айлтаа гэж. Ер нь васабигийн талаар тийм хөгжилтэй явдлууд ер нь манай жочдод бас их гардаг шүү. Энийг ганцхан таач биш шүү. Их олон жочд маань ийм юм ярьдаг шээ бас. Би ч бас тэрийг бас юу дайрж үзээгүй дайрж үзсэн. Тэгээд тэр гиснийхаа дараа би дараа нь энэ Нагоми хоёрт одоо дүүнэртэйгээ орохдоо анх удаа орж байгаа гингүүт нь тий. Зориулж бас таагаар би гадаг нэгдэж шүү. Манаас ахиухан хийж. Их юм байл шүү. Хиний нэг чадхыг өсвөл бас васаби идэж болох нэ. Тийм юм байлээ. За тэгээд бас бэлтгэсэн. За тэгээд бас бэлтгэсэн асуултаасаас асууя. Ер нь бол баг сүүлд одоо төгсөв төгчээ. За тэгээд бүрэл ам захирлын маань хувьд болохоор Таван Богд Toyotад ажиллаж байгаа дунд нь болохоор гарчаад буцаад орсон төгтэй байгаа тий. Тэгэхээр энэ надад хугацаанд юу болсон бэ? Яагаад гарчаад тэгээ буцаад яагаад бас орохоор болов? Энэ талаараа бас нэг тавчхан ярьж өгөөл. Тий одоо Таван Богд Toyotад ажиллаж байгаад 18 оны 7 сард ажлаасаа бүр гараад тий. Австрали руу нэг жил явж ирсэн. Тэгээд яг хуу мастер эдэр хийгээд зүгээр хэлний бэлтгэлээр явсан. Тэгээд яг энийг нөгөө яаж ч харж болно. Gap year гэж ч бас байдаг юм байна лээ. Тэгээд мэдээж тэнд очиод ингээд толгой тарих айгуу сэргэн зөөрүүд одоо юу гэдэг тэр улсыг хамгийн гол чухал гэсэн бүх хот гоё газар бүгдийг үзэж одоо явсан. Нөгөө газар үзээд тэгээд явсан маань бол тэр гэхдээ одоо айгүй олон кейс сонголт байгаа л да. Жишээлбэл би ингээд
явлаа гэж чөлөө авч явдаг кейсүүд их бий. Эсвэл богино хугацаагаар явдаг. Миний бодлохоор яг ажлаа өгчөөд зориуд яваад тэгээд эргээд одоо Монголд ирсэн ажил хийхэд бидэнд маш олон сонголт байгаа. Зөвхөн би гэхгүй те та бүгд ч гэсэн сонголт байгаа. Тэгээд тэр дундаас яагаад эргээд Таван Богдоо сонгосон гэхээр нэгдүгürt бол Таван Богд одоо гэдэг айлд одоо би жишээлбэл Таван Богдын одоо гишүүн Таван Богдын ажилтан болцсон учраас хамт олон бол аягүй чухал байсан тийм. Эргээд ихэд ингээд та бүхний таньдаг ч юм уу мэддэг ч юм уу ажиллаа мэднэ. Хоёр нөгөө л яриад байгаа хурдтай юм уу сурч хөгжих тийм боломж бол надад байгаа харагдаад байгаа тийм. Яг тэгэхээр би тийм манай групп өөрөө эдрийн зорилго ч гэсэн одоо миний бодож байгаа ч гэсэн бид нэр өөрөө групп компаниудаа тэргүүлэгч маллагч байхыг хүсдэг ч юм уу тийм. Гэх мэтчлэн зүгээр жижиг компанид ингээд ажилтдаг ч юм уу эсвэл илүү гоё албан тушаал хашаад явах боломж биелтэй одоо гүйцэтгэх захирал мэхрэл хийгээд тэгэхээр зүгээр Таван Богд Группийн зүгээр одоо миний бодож байгаагаар нийгмийн хариуцлага гэдгээс гадна одоо ер нь ажилтнуудынхаа нэг өдөр цалин хоцроож үзээгүй ч юм уу тийм бид нар эсрэгээр аюул олон банктай харьцаж ажиллаж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бид нар Таван Богд Группийн аль нэг компани бас нэг ч өдөр ялгаагүй зээлээ хоцроож төлж үзээгүй гэдэг ч юм уу тийм. Тэгээ бодохоор бид нарт илүү юм бизнесийн одоо болон аюул том хариуцлага байгаа гэж харж байгаа. Тэгээд одоо буцаж болсон гол шалтгаан маань гэх юм бол мэдээж одоо хамт олон болоод дээр нь хүн өрөвсөж өгчих хэрэгтэй гэж хараад байна тийм. За тэгээд ер нь өнөөдрийн подкаст одоо нэвтрүүлэг гэх юм уу тийм ер нь бол ингээд өндөрлөж байна. За хамгийн сүүлд нь одоо яг энд цаг зав гаргаад тэгээд зарцуулаад ингээд сонсож байгаа нийт 5 буудынхаа ажилтнууд маань дийлийнх нь бас дандаа залуучууд байгаа тийм. Тэгэхээр эдгээр залуучуудаа зориулаад манай хоёр зочин маань нэг аюу гой тийм зөвлөгөөг бас өгөөч гэж хүсэж байна. Тэгээ энэ зөвлөгөө маань заавал одоо амьдралтай ажил дээрх одоо тийм тэгээрээ энэ дээрээ гэсэн байх албагүй амьдрал дээр одоо хүн болгоныг хэрэгжүүлэх боломжтой ийм зөвлөгөө байвал бас илүү гоё байгаа. Тэгэхээр та хоёр маань бас бодож байгаад яг нэг гоё юм зөвлөгөө бас хүргээж. Одоо яг хувь хүнийхөө гэртээ юм уу хувийн амьдралдаа хийж болох гэдэг дээр би өмнө альтерсан. Тэгэхээр одоо илүү Таван Богд Группийн ажилтнуудаа тэр тусмаа мэдхгүй шинэ сургууль төгсөөд орсон эсвэл нэг 3-4 жил ажиллаж байгаа. Тэгээд яг одоо юу гэдэг вэ бүрэн ажиллаж эхлэх үуч юм мэдхгүй тийм хүмүүстэй гэж бодоод ярьчих. Таван Богд Групп өөрөө одоо сүүлийн 5 жил одоо юу гэдэг өсрөнгөө хөгжилд очсон гэж би бол харж байгаа. Намайг 14 онд ороход манай групп арай ийм томрог байсан. Тэгээд групп компани ингээд томхын хэрээр ямар боломж гарч ийн гэхээр залуучууд биднэрт бол аюул олон тийм ажлын байр болон карьераа ахиулах маш нээлттэй тийм боломж нэгдэж байгаа. Тэгээд тэр нь бид нэр яг яаж одоо ямар тохиолдлоор одоо өөрийгөө сорж болох вэ гэхээр мэдээж өөрийнхөө хийж байгаа ажлаа 100% мэддэг байх хэрэгтэй. Тэрэндээ сэтгэл хангалуун одоо түрүүчийн ярьсан тийм зөв өнцгөр зөв хандлагаар хандаад тэгээд өөрөө илүү хичээвэл миний л харж байгаа Таван Богд Группт одоо таны албан тушаал карьерийн боломж бол аюу нээлттэй гэж хардаг. Одоо мэдгүй би бол одоо хэн нэгэн танил юм уу эсвэл ямар нэг байдлаар ингэж огт яваагүй тийм ялгаагүй санхүүгийн менежер гээл ингээл явж байгаа тийм. Тэгэхээр би бол одоо хүн өөрийнхөө ажлыг аюу сайн хариуцаж чанартай хийгээд явбал тэгээд тэрэн дээрээ олны интерактив бай гэж би нэмээд байгаа. Интерактив гэдэг нь дээш хэрвээ та нэг аль нэгэн алба хэлцүү өдөртөг бол дээшээ удирдлагуудтайгаа харьцаж мэдээлэл өгөхөөс гадна доошоо ажилтнуудаа бас аюу сайн мэдээлэл өгөөд ийм байдлаар ингээ явхад бол Таван Богд Группэд бол албан тушаал болон одоо урт хугацаанд сэтгэл хангалуун ажиллах боломж бол нээлттэй гэж харж байгаа. Зөв тийм. За таны хувьд миний хувьд гээд хэлэхэд захирал бас хийчихлээ л дээ. Тэрэн дээр би зүгээр нэмээд хэлчихэд манай группт 12 мянган ажилчтай. Тэгэхээр тэр донд ерөөсөө Монголд байх баг бүх мөрөл тэнд дот байгаад байгаа байхгүй. Одоо тогооч байж идэл чинь тэнд ойдлчин бас байна. Тэ? Ойдлчин байдал чинь хэвлэгч байна. Машин засварчин ч гэж байна. Инженерүүд ч байна. Хэрвээ тухайн хүн одоо юу гэх юм одоо үнэхээр өөрийнх нь тэр сонирхол ямар чиглэлд байна. Тэр чиглэлээр компани дотроо өсөж ирж өгөх аюул боломж өгдөг байхгүй. Тэгээд би бас нэг уншчихъя гэж бодсон л да. Манайхаа өглөө болгоно нэг чой гэдэг нь одоо хурал хийх юм байна. Тэн дээр бид ийм 5 ийм эрхэм зорилго гэдэг
компани дотор энийг уншдаг байхгүй. Тэгээд энэ дээр яг л тэр залуучд өгөх зөвлөгөөнүүд нь юу нь байгаа юм л да. Энэ дээр бас байна л да. Одоо энэ дээр ажилтан бүрийг бие хүний хувьд өсөн хөгжих боломж бүхийг ажлын орчныг бий болгох зорилго болгоно гэж байгаа. Яг үнэхээр тийм бий болгох нөгөө орчин чинь угаасаа манай групп дотор ч угаасаа байгаа шүү гэдгийг би хэлье гэж бодож байна. Хүн өөрөө хичээх юм бол бүх боломж болцоо тий. Одоо карьераа өсгмөр байна уу, яамаар байна. Тэр бүх боломж болцоо бол манай группт бүгдэнд нь бол нээлттэй хинээч алахгүй гэр нээлттэй байгаа юм аа гэдгийг бас хоёулаа зөвлөж जैन тий. За Бүрлэгийн захирал болно нэргүй тоогч хувьд бол яг үнэлэлтэй тий. Яг зөв нэмээд миний хувьд бол зүгээр яг хоёр зочныхоо ярьсан яриаг нэмээд дэлгэрүүлээд ярих одоо Бүрлэгийн захирлын сайн яг зөвлөмж бол карьер өсөх. Яагаад тэгэхээр энд чинь та зөвхөн одоо Таван Богд менежмент ч юм эсвэл зөвхөн жуулчин тий эсвэл зөвхөн смарт electronics гэдэг юм уу нэг компанид ороогүй та бол ингээд 21 компанитай 12,000 гаруй ажилтнаа Таван Богд групп гэдэг том айлын нэг гишүүн болсон байна. Энд та харна өөрийгөө таниад өөрийгөө хөгжүүлээд байгаа гол нь хийж байгаа ажлаа тэгээ 100% сэтгэл зүрхээ зориулаад хамгийн чанартайгаар хийж чадах юм бол таныг бол үнэлэмж таны яг одоо хүн болгон л карьераа өсгөе, албан тушаалаа дэвшүүлье, цалин орлогоо нэмэгдүүлэх гэсэн зорилготой явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр боломжууд чинь нээлттэй шүү гэдгийг бол сайн хэллээ. Энэ бол яг миний бодлоор яг санал нэг нь ахын нэг албан тушаал дэвшүүлэх хэсэг нь магадгүй тэр хүний удаан ажилласан учраас ч юм уу тийм биш. Үнэхээр энэ ажлыг хийж чадж гэнэ гэдэг асуултанд хариулаад хэрэг чадчих юм бол тэр үнийг үнэхээр сайн дэмждэг. Тэгэхээр энэ подкаст аваад хоёр зочноод өгөнчлээ. Яг энэ подкастыг үзэж байгаа сонсож байгаа оролцогч нартай Таван Богд группийнхаа нийт ажилтнуудаа хийж байгаа ажлаа яг эзэн олж хамгийн сайнаар хийж одоо хичээцгээе л гэж давхар уриалмаар санагдаж байна тийм. За тэгээд өнөөдөр бас бидний урилгыг хүлээж аваад подкаст нэвтрүүлэгт маань оролцсон танд маш их баярлалаа. Цаг зав гаргасан бас баярлалаа. Тэгээд энийг бас маш олон хүмүүс сонсож байгаа. Тэгээд бас сонсогчтой зориулаад бид нар бяцхан санамж бэлтгэсэн байгаа тийм. Тэрийг бас одоо танилцсан. Санамжаа зочдтой ихлээр хоёул бэлгээ гартаа. Тэгээд гартлаа. Өө бас бэлэгтэй юм уу? Бэлэгтэй. Энэ ураас ихлээр манайх их онцгой байгаа. Манай зочид маань уух юмтай болсон байгаа. Тийм контент болсон байна. Гоё хоолтой болсон. Бас зочдтой бас их гарын бэлэгтэй. За энд одоо манай ивент тэтгэгч нарын юм даа бүтээгдэхүүн байна. Одоо манай гант яг түрүүний Годивыг клан гэдэг шиг ивент тэтгэгчтэй танилцуулнаа. Эхний дугаар дээр бол бид нар нөгөө анх хийж гисэн болохоор яг ямар нэгэн одоо юу гэх юм бэлтгэл ажил бол жоохон бага байсан. Тэгээ энэ дугаараас эхлээд бас манай Таван Богд Интернэйшнл компаниас энэ Харби гэдэг хамгийн сүүлд оруулж ирсэн Австралийн вино байгаа. Хоёроос манай 40,000-аас амталж үзсэн байх тийм. Тэгээ энэ виноны гол онцлог болохоор 1853 оноос хоош үдийг хүртэл ингээд маш амжилттай одоо юм гоё амт чанараараа ингээд дэлхийд одоо гайхагцсан юм вино байгаа юм байна. Тэгээд энийг бас Монголынхаа хүмүүст одоо амтлах боломжийг олгож байгаа манай бас энэ группийн те салбар компаниагаа айгүйх баярлалтай байгаа. Тэгээ энэ бас виног та хоёртоо бас бэлгэлээ. Баярлалаа. Таны ажилд амжилтсий. Баярлалаа. Урилга хийж ирсэн маш баярлалаа. Маш их сонирхолтой подкаст дугаар боллоо гэж бодож байна. Өнөөдрийн миний хувьд бол их хоол хийж туршиж үзлээ. Гой сонирхолтой яриа сонслоо. Маш их баярлалаа. Тэгээд ганти нэмж хэлэхэд ер нь ивент гэдэг чинь нэмж болох юм яах юм гэдэг тэрийг. Тийм ер нь бол мэдээж групп дотроо энэ подкаст маань явж байгаа тийм. Тэгэхээр группийнхаа одоо бүтээгдэхүүнийг гой ингээд өрсөнд гол нь зочид маань бас ингээд өгөхийг хүсэх юм бол одоо бид бүхэн бол нээлттэй бас хүлээж авна. Тэгээ манай бас группийн сургалт хөгжлийн менежер их хэлэхт хандаа эсвэл цэндэж ч юм уу те хандаад ингээ тгий бүтээгдэхүүн ингэж зочинд нь бэлгэлээ ч юм уу энэ бас чөлөөтэй нээлттэй байгаа шүү брэндүүдтэй хандаж хэлээд байгаа. Яг энэ подкастаараа дамжуулаад бид нар бас нэг нэгээ энэ том айл юм чинь гişүүд болго нэг нэгээ гоё гэр бүл шиг дэмжижээ гэж одоо бас уриал бас гармаар санагдаад байгаа байхгүй. Одоо тий өөрөмсг баяа гэж. За ингээд подкаст хамт хийсэн эрхэм сонсогч та бүхэнд маш баярлалаа. Тэгээд подкастын төгсгөл та бүхэн сануулж хэлэхэд энэхүү подкастууд зөвхөн яг Таван Богд группийн ажилтнууд Таван Богдчуудаа зориулсан. Тийм учраас та бүхэн гадагшаа задруулахгүйгээр зөвхөн өөрсдөө зориулж компани дотоод хэрэгцээнд гэдгийг маш сайн ухамсарлаарай гэдгийг та бүхэн нэг сануулъя. За мөн энэ подкаст танд ямар сайн хөгжүүлж болохоор юм гоё санаанууд байна те дараагийн зочин магадгүй хэн байх вэ тэр зочноос ямар асуулт асуух вэ гэдэг тэр сэтгэл саналаа та бүхэн яг энэ доор комментээр оруулах эсвэл training@tavanbogd.com хаяг руу илгээхийг хүсье. Тэгээ өмнөх дугаарын
үзэлт бол маш их байсан. 1600 1500 орчим хүмүүс үзсэн байсан. Коммент бичсэн залуучуудаа маш их баярлалаа. Одоо би яг санаж байна. Богд моторс ингчим бичсэн байсан. Ууган дээр говийн ууган дээр бичсэн байсан. Вашёкүгийн төвшин заяа коммент бичсэн байсан. Тэгээд намууна гэж байсан. Ингээд ямар ч сан илүү олон коммент бичсэн манай залуучууд байсан. Тэднэртээ маш их баярлалаа гэж хэлье. Коммент харамгүй баярлалаа. За ингээд подкастаа хамт байсан маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. За баярлалаа.